Сайн байцгаана уу, манайхан. За, дараагийн бичлэгтээ та бүхэнд тавтай морил. За, энэ яг юу вэ? За, өнөөдөр би ээжтэй. Бэр эгч Атраа өөрийнхөө хамгийн сайн найз Цацаа энэ хоёртойгоо нийлээд 10 10 10 асуулт бэлдсэн байгаа тусдаа. Наад ясаг явах юм бэ? Ой, уучлаарай, та жаахан чимээгүй байж та. Хүн юм. Аюу аюу аюу. Цүнх мөнхөө тайлаач дээ. Юм ихчиж. Bruh. Үй үй, наа чи орон штэ бичлэг юм. Bruh. Хийгээд эхэлсэн юм. Эхэлсэн. Яана. Цүнх мөнхөө тайлаач. Би яг үнэндээ өөрөө асуултаа бэлдчихээд хариултыг ч мэдэхгүй байгаа. Гэхдээ энэ хоёрыг харъя, яг ямар хуу асуулт бэлдсэн гэдгийг. Оноо моногоор яхан бэ, зүгээр л асуулт. Ялсан юм тийм юм гэсэн юм байхгүй. За, миний баруун гар талаас бэр эгч Атраа. За, миний зүүн гар талаас манай найз Ганцэсрэл. За, бэлэн охидууд аа. За, ямар ч тач бид гурав хамгийн түрүүнд Цацаагаас эхлэх үү? Тий. Газар тэнгэр дээ. Газар тэнгэр дээр сондгоочноос эхлэе. За. За, харин хүн энийг харуулах гэдэг чинь тавиад чаа. За. 1 2 3 и. За, манай баруун гар талаас эхлэх юм байна. Үгүй, цаана чи сая сондгоорсон шүү дээ. Үгүй шүү дээ. Хоёр хоёулаа доош нь харсан. Тийм. Тий. Би хамгийн сүүлд хариулчих л та. Нөө нөө нөө. За. Гоё гоё асуулт бэлдсэн юм. Би бол яг араа асуулт бэлдсэн. Би хамгийн сүүлд хариулчих л та. Үгүй. За, одоо өнгөрсөн. Угаасаа хамгийн ингээд ингээд. Хоёр за хоёулаа доош харуулсан юм уу? Тий араа. Харин тийм, тэгээд шударгаараа. Сайн намайг тийш харцаа. Гүхүү. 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 За, газар тэнгэр тэгээ сайн ярьж дараа. За. За, 10 асуулт. Та хоёр сонирхолтой асуулт бэлдсэн аа. Танин мэдэх үү? Би одоо хариултыг өөрөө мэдэхгүй л тууж. Ер нь бол би лав инээдтэй маягийн асуулт. За, би болохоор оньсого маягийн. Одоо нөгөө оньсогыг тааж чадахгүй хэвээ. Хамаг brain. Гах. Оньсого биш ээ. Гоё. За, ухаанаа гаргаад байгаа. За, би бэлтгэв. Нэг дэх асуулт. За. Ус шиг чиглэлцээд уул шиг торволзоод хэлэх хэлбэргүй барих биегүй тэр юу вэ? Явсан. Ус шиг зэрэлзээд гэж. За, ус шиг зэрэлзээд. Уул шиг торволзовч. Уул шиг торволзовч. Яг тийм ингээд нэг хэлэх хэлбэргүй. За. Бариад авах Манан биегүй. Төгчий. Зэрэглээ. Тэ. Оо. Аха, that's my shit. All the girls would be like that. Дараагийн асуулт, хоёр дахь асуулт. За. Буруу ташаа суудалтай бурхан ламын байдалтай. Юу аймар олон оньсого уучлаарай, оньсого оньсгож За, чи асуултаа сайж болох уу? Асуултаа сайж болох уу? Гор горын санал байна. Үгүй үгүй. Энэ чинь тархи. За, одоо дахиад түрүүнийх шиг жоохон ингээд хүүхэд багчууд сурна. За. За, хэлээч чи буруу ташаа суудалтай. Та ингээд мөр мөрөөр нь бодол та ингээд. За. Ташаа суудалтай ах нь шүү дээ. Бурхан ламын бас байдалтай ах нь. Тэнгэрийн цолбон нүдтэй. Тэмээ халиун үстэй. Тэр юу вэ? Ямар ч нэг амьтан маягийн юм шиг. Юу нэ? Тахь. Зебра. Төгчий. Тахиа. За, байж биш ээ. Үгүй. Тийм ээ, өөрөө бол биш. Ийм хажуу тийшээ ингэсэн хүүхдүүд сурдаг гэсэн үү? Баруун ташаа суудалтай гэж тэгээд бурхан ламын байдалтай, тэнгэрийн цолмон үстэй, тэмээ халиун үстэй гэнэ. Bruh. 12 жилд байдаг. Баг. Биш ээ. За, гурав дахь асуулт. Яа, битгий оньсого байгаа ч гоё. Бүгд оньсого. Ууланд хэвтэртэй, уужим санаатай, магнаг дээлтэй, махан идэштэй. Бас нэг амьтан байгаа юм. Чоно. Үгүй. Баг. Арслан. Баг. Уужим санаатай гэж шээ. Тийм юм. Үнэг. Махан Йоо. За, өөгүй сайхан биетэй өвөл зунгүй хөлдөв, хөлдөв, хөлдөв. За. Тэр юу вэ? Өөгүй сайхан биетэй өвөл зунгүй хөлдүү. Нэр намирсан сайхан биетэй хөлдүү хүн л байх юм дээ. Зомби, зомби, зомби. Эсвэл бие яаж л яаж өөрчилж болох вэ тийм өөгүй сайхан биетэй? За, хурлаач та ямар нэгэн юм дэвшүүлээч. Ямар амар юм. За чи жоохон бодоод. За, дахин унш та. Лаа байлаа. Толгойгоо ажиллуулаач. Бага оньсого үлджээ. Өөж өглөө гийя. За, юу? Bruh. 10. 12 өртөөтэй, өртөө бүр хэмжээтэй, албаны хоёр элчтэй, элч бүр тушаалтай. 12 жил цаг. Цаг. Ойлгоо дуусгая бууж өглөө. Байж. Ангаах амтай залгих хоолойгүй тэр юу вэ? Тэгэхээр бол амьтан юм бол биш. Хавх. Биш. Сав. Нөгөө настай хүмүүс гэдэг чинь битгий ангалзуулаад байна наадах гэл. Хайч юм. Төмөрчийн хүү модон хөлтэй тэр юу вэ? Пиноккио. Юу модон гэсэн чинь зөв Пиноккио орж иж байна. Модон байгаль төрлийн. Мэдэхгүй. Зүгээр хоёулаа зүгээр бууж өгцгөө. За яа юу оньсого болио. Оньсого өөр оньсого. Юу оньсого вэ? Энд оньсгож удсаар адил 5 минут өнгөрлөө ёо. Арай. За миний асуулт руу оръё. Bruh. Би шууд талаас нь эхэлж би шууд дундуур нь орно. Ямар бүдүүн юм бэ? Үгүй зүгээрээ. Зүгээр би та шууд минийхийг болчих. За одоо миний хоёр дахь part дараагийн хэсэг нь минийхээс эхэллээ. Okay. За банан штэ. Яг яагаад мөрөө байдаг вэ? Өө юу. Одоо та хариулаарай, хариулаарай. Банан яагаад мөрөө байдаг вэ? Цаанаасаа тийм гэнтэй ор. Барихад амар болгоо та. Барихад амар болгоод юм. За. За зүгээр та нар амар ойлгомжтой, амар funny маягаар нь бодоод үз. Хальсандаа багтах байсан юм уу? Атирлаа даа юм уу? Оо бас байж болох юм. Өөрөөр. Энэ сэтгэл намайг их шалгаа одоо ёо. Өөр фаны хариулт дэвшүүлээч тэ тэгвэл амар гоё болно шүү дээ. Харин тийм шүү дээ. Нааж гаж харь. Нааж гаж харь. Нааж гаж харь. За би та хоёрт 5 секунд. Гаж хариултууд орж ирээд тэгнээс нөгөө хэлгээ санаа зовоод. Bruh. За яагаад тэгэж яагаад гэвэл ургаж байхад нь хэн ч очиж тэгшилдэг учраас. Оо. Оо. Би ямар ичмээр юм бодчихвоо. За дараагийнх нь Чи юу гэж бодсон? Та хоёроос би амар амархан асуулт асууя за. Та хоёр нэг нэг цэнхэр жимсний нэр хэлдэ. Цэнхэр жимс. Жимсний нэр амар амархан. Цэнхэр жимс би тийм. Blueberry. За blueberry буюу нэрс. Аха. Нэрсэн чинь цэнхэр юм аа. Бороод хана. Blueberry байд юм дээ. Өөр гэхдээ бас зөндөө байгаа ах зүгээр миний хамгийн түрүүнд толгойд орж ирсэн юм бол blueberry. Аа за. Үнээ юу уудаг вэ? Ус. Аваа штэ. Би та хоёрыг нэг нь сүү гэж хэлэх болов. Энэ яг сүү бодчихсон. Шүдний эмч нар байна штэ. Өөрийнх нь шүд өвдөхөөр өөр шүдний эмч нар руу явдаг уу? Тий. Штэ бид нар чинь шүдээ муухай олгуулахгүй байхгүй юу? Яагаад? Яагаад ч юу чинь тэгтээ чи өөрсдөө шүдээ Ер нь явдаг болов та хоёр юу гэж бодож байна? Тийм хүмүүс чи өөрсдөө гоё шүдтэй байх. Тийм явна. Явдгуу маа. Үгүй за үнэхээр та нэг шүдний эмчийн шүд нь хорхойтлоо тэгвэл яах вэ? Үгүй тэр эм чинь шүдээ хорхойтуулахгүй штэ. Өө тэгтээ юм юм мэдэхгүй ш. Чи битгий гарахаа дараад морь биш ээ, загасчны морь усгүй. Бид эмч хүн заавал шүдээ гоё халахгүй. Тийм болохоор өөр эмч. Тэгтээ юу гэж яг үнэндээ би энэний хариултыг ч мэдэхгүй байна. Тэгтээ яг хувь хүнээсээ шалтгаална. Йоо. Тэгээ надад яах гэж асуусан? Би илээ гэтээ зарим асуулт хариултыг мэдэхгүй гэж. Next. Okay. Чи болооч тэ ядаргаатай. Цохиод явна. Алхал мэ алч мэ алч. Оо, дурагч. Bruh. Хүнд хамгийн хурдан халддаг өвчин. Танай Балаараад энийг энэ Оо би яг дараа инээд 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 юу яриад байгаа юм бэ? Наад ахаа. Үгүй. За эвшээлэх байлаа. Та эвшээч ингэ боддоо. Чи битгий энийг зүгээр битгий тэгээд ядаргаатай. Өөр энийгээ дараа нь тэр унтж унтаа аваад унт. Өө наатангуул шалж байна. Одоо энэ гурван юм өөдөө. Хүмүүс жингээ хасдаг штэ. За. Хасан жин хайждаг вэ? Баасаар гардаг. Хөлсөөр гардаг. Юу юм бэ? Байж болно болно. Тийм болно. Хариулт нь. Би ч мэдэхгүй. Өөх мөхөн шатаал алга болдог байх. Огноо болов. Үгүй шүү дээ. Зүгээр шүү дээ. Хариултыг мэдэхгүй. Угаасаа хайж тийм би ч мэдэхгүй. Та хоёр ч мэдэхгүй. Дуусаа. Наач хоёр за. Дараагийн асуулт. Үгүй наа чи биш ээ. Чи хариултаа мэдээд яа тий? Яаж мэддгийг? Энэ чинь хариулт нь гарч ирэхгүй байгаа чинь. Угаасаа хайждгийг. Нэг бол шатаад нэг бол тэгэл чиний хэлснээр л гарч байгаа шүү дээ. Bruh. Дараагийн асуулт. За. Чи бойд коммерсэн тий? Сонсч чи бойд коммерсэн биз дээ? Аа? Юу гэнэ? Асуултаа сонсоогүй юм чи яаж ойлгох юм? Билээ тэр чи өчигдөр бойд морсон юм уу да? Юу орсон юм? Бойд ямар юм? Чи бойд коммерсэн юм уу да? Мэдэхгүй. Йоо, за. Угаасаа энийг чамайг мэдээ гэж араас байхгүй юу? Угаасаа ойлгохгүй надад чинь юу гэдэг байгаа ойлгохгүй албаар тэгсэн. Тэгвэл дараагийн асуулт. Зомби юу иддэг вэ? Хүний мах. Тархи. Тархи. Окей. За ингээ миний part дууслаа. Дараагийн part руу шилжицгээе. Bruh. За яг одоо цацаагийн хэсэг эхэлж байна. За. Сүхбаатарын хөшөө ертөнцийн аль зүг рүү харсан байдаг вэ? Тэгвэл зүүн. За зугаас буруучлаа зүүн зүүн зүүн. Юм. Шийдэн. Зүүн тийш харсан. Нүдээр Сэлэмтэйг ингэ. Үгүй сэлэмтэйг бүр биеэр харсан. Яа хүлээ шүрмэс. Би чи бас ингэ л ачтай юм бол гэж бодлоо шин. Нүд нь ингээ хялаагаа нартай. Тэнэг хүн хэдэд ухаантай болдог вэ? Тэнэг хүн ухаантай байхгүй байхаа. Гинэ. Тэнэг хүн чимээгүй байх үедээ ухаантай харагддаг байх юм биш. Машин юун дээр явдаг вэ? Дугуйн дээр. Зам дээр. Нөгөө хөгжилтөө тийм сэтгэхгүй асуулт гэсэн. Тэгээ дугуйн дээр биш юм уу машин? Нүгүй. Машин юун дээр явдаг вэ? Зогсмол зам дээр. За зам биш юм байна, дугуй биш юм байна. Өөр юу гэж болох вэ? Юун дээр штэ? Яг юун дээр явдаг вэ? Хий. Хийн дээр явдаг байх юм. Дөхчин гэж ядаж хэлэл дээ. Яарвал дарна, яарахгүй бол Дарахгүй. Үгүй. Хөлсгүй. Яарвал дарна, яарахгүй бол Яахчгүй. За бодоорой. Үгүй би таацын баг гэж бодоод чимээгүй байгаад тэгсэн чинь Бодоорой. яарвал дарна, яарахгүй бол тайван л явна. Үгүй. Дулаахан бай. Алгууцсан гэхгүй. Яарвал дарна. Маш хөгжилтөө талаас нь ингээд бодоорой. Бүр маш ингээд хөгжилтөө талаас. Үнэн баг. Бууж өгсөн үү? Аха. Хөлдөнө. Ой би ядаж хариултаа мэдэхгүй над шиг байсан хамаагүй дээр юм бэ тий. Ой, энэ чинь хөгжилтэй хариулт. За 10 давхраас унах, нэг давхраас унах хоёрын ялгаа. 10 давхраас унвал үхнэ штэ. Нэг давхраас унвал ядаж л үсрэх. Хөгжилтэй хариулт битгий serious тийм үү юугаар аймар хүлээж аваад байсан. За 10 давхраас унах Зүгээр тэнэг байдлаар сэтгэв. Дахиад асуултаа тавьдаа. Тэгээ бүр тэнэг байдлаар давхраас унах, нэг давхраас унах хоёрын ялгаа. Дундаараа 9 давхрын ялгаатай. Яг зөв. 10 давхраас а пад, нэг давхраас пад а. Аа нь юу гэдэг. Тэр тийм чимээ гарахгүй юу? Тэгээ чи энэ асуултаа хаанаас бэлдсэн юм бэ? Ой. Чи яг болж байна. Манай үгүй. За. Ээж охин хоёр юугаар адилхан бэ? Бүр нэг бүр хэн ч маргахааргүй адилхан зүйл. Бүр ямар ч хүн маргаж. Хоёулаа хэрүүлч. Үгүй. Ямар аймар хэрүү вэ? Яа, үгүй мөө. Үгүй. Ээж охин хоёр хоёулаа эмэгтэй. Яг зөв хүүсээ. Аха. Нэгэн эр өрөөнийхөө цонхыг онгойлгосноос болж маш олон хүний амийг хурааж насаараа 20 дахь ял авсан. Яагаад? Өрөөнийхөө цонхыг онгойлгосноос болоод хүмүүс нас барсан. Маш олон хүн нас бараад тэгээд тэр хүн насаараа 20 дахь ял авсан. Ямар сонин Бүгдээр асуулт вэ? үхсэн бол тэрэг гэж яаж мэдэх юм? Тэгэл Тэр өөр хүн аль болчихно. Ямар ч тач. Нэг хүн юмны цонх Өрөөнийхөө цонхыг онгойлгоо. Онгоц. Онгоцны цонх юм уу ямар нэгэн зүйл онгойлгохоор. Үхнээс үхгүй. Маш төгч юм. За, чиний хариултыг авлаа. Тэгвэл нисдэг тэрэг. Үгүй, чиний хариултыг Аа авсан. за. Оо за гоё гоё. Хариулт нь юу байсан бэ гэвэл тэр шумбагч хөлөг онгоцны ёсон зэрэг байсан. Аа за, бас байж болох юм тий, онгоцтой холбоотой л юм байна. За. Bruh. Үхрийн махыг муудахлаагүй яаж удаан хадгалах вэ? Хэлсэн штэ, амьдаар нь. Гэж хэлсэн шүү дээ. Уухай туухай баатар ууцан дундуураа тасархай баатар, тэр юу вэ? Шоргоолж. Окей. Инээдтэй. Уухай туухай баатар ууцан дундуураа тасархай баатар. Чи. Юу? Nicki Minaj. Үу. Төгчин. Нээрээ яриад байгаа юм. Jennifer Lopez. Үу, төгчин. Kim Kardashian. Мисс гэсэн хариулт. Мисс. Оо за, бас байна байна. Дууссан шүү дээ. Надад харцгаа. За, ингээд бид гурвын бэлдсэн, Атрагийн бэлдсэн оньсого, миний бэлдсэн хариултгүй асуултууд, Цацаагийн бэлдсэн funny questions ингээд дууслаа. Та бүхэндээ бид гуравтайгаа хамт байсанд маш их баярлалаа. Тэгээд өдрийг эрч хүчтэй сайхан өнгөрүүлцгээгээрэй. Чи наадахаа битгий дуугаргаад л та ямар ядаргаатай юм бэ? За.